та бүхний энэ оройн амар амгалан айлтгаж байна. Саян телевиз оргил цаг мэдээллийн хөлбөрөөр та бүхэнд хүрэхэд бэлэн боллоо. Бид олон нийтийн ашиг сонирхлыг эрхэмлэн олон ургалж үзлийн эндэр байж тэнцвэртэй мэдээллийг хүргэж байх болно. Хайрлагыш қадірменді көрермендер, Саян телеарнасы оргил цаг жаңалықтарын назарларыңызға ұсынуға әзір болды. Одоо та бүхэн мэдээллийн товч агуулгатай танилцсан уу? Бүгінгі ұсынатын жаңалықтарымыздың қысқаша мазмұнымен таныс болыңыздар. Аймгийн авраг тоогоч шалгаруулах хуралдаан боллоо. Дотор байрны багш нарыг чадварчуулж байна. Малын зүй бус хорогдол ихсэж байна. Next Electronics-ийн аздангууд тодорлоо. Аюулгийн аймгийн аврах тоогоч шалгаруулах хуралдааны нээлтийн үйл ажиллагаа өнгөрөгч амралтын өдрүүдэд болж өнгөрлөө. Уралдаанд аймгийн 80 гаруй тоогоочид орчин үеийн үндэсний онцлог тохирсон хоол, ресторан, зоогийн газар, кафе, талх нарийн бов гэсэн төрлүүдээр ажил мэргэжлийн ур чадвараараа өрсөлдсөн юм а. Энэхүү үйл ажиллагааг Баяулгийн аймгийн хоол үйлдвэрлэгчдийн галайхан холбоо санаачлан зохион байгуулж, Монголын мастер тоогоочдын холбоо, аймгийн хүнс хөдөө аж ахуйн газар, аймгийн боловсрол соёл урлагийн газар дэмжиж ажилласан байна. Тэмцээн 2 өдөр үргэлжилж өчигдөр дүнгээ гаргалаа. Аспаз біріншілігін сыналдуу сайысының ашылу салтанаты өткен демалыс күндері болып өтті. Сайысқа 80-ге жуық аспаздар қатысып, ресторан, асхана, балабақша, мектеп, кафе және де тәтті тоқаштар қатарлы түрлермен бақ сынасты. Баяулгийн аймгийн аврах тоогоч шалгаруулах хуралдааны нээлтийн үйл ажиллагаа өнгөрч амралтын өдрүүдэд болж 2 өдрийн турш амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Тус аймгийн 80 гаруй тоогооч нар орчин үеийн үндэсний онцлог тохирсон хоол, ресторан, зоогийн газар, кафе, талх нарийн бов гэсэн төрлөөр ажил мэргэжлийн ур чадвараа өрсөлдсөн юм а. Энэхүү анх удаага явуулсан тус арга хэмжээг аймгийн хоол үйлдвэрлэгчдийн галайхан холбоо санаачлан зохион байгуулж, Монголын мастер тоогоочдын холбоо, хүнс хөдөө аж ахуйн газар, боловсрол соёл урлагийн газар дэмжиж ажилласан байна. Тэмцээн 2 өдөр үргэлжилж өчигдөр дүнгээ гаргалаа. Нийт 4 төрлөөр явагдсан бөгөөд тоогоочдын аймгийн аврах шалгаруулах хуралдааныг цаашид жил бүр уламжлал болгон явуулахаа зохион байгуулагчид энэ үеэр илэрхийлж байсан юм а. Ресторан, зоогийн газар, кафений төрөлд алтыг зэвсэг түвшний 340-р ангийн тоогооч Ижил Цэцэг, мөнгөн медалийг Хөлийн цэргийн Тэгний 165-р ангийн тоогооч Нуржайнаар, хүрэл медалийг Арвин рестораны тоогооч Нуржигээд, талх нарийн бовны төрөлд алтан медалийг тоогооч Аябаршаа, мөнгөн медалийг 340-р ангийн тоогооч Ижил Цэцэг, хүрэл медалийг Маржан Бекрэ, шилдэг гран-при төрөлд алтан медалийг зэвсэг түвшний 340-р ангийн 5 богд баг Ижил Цэцэг, Туяа, Отгон баярнаар, мөнгөн медалийг толгойн зоогийн газрын Наз баг, Ардахгүй, Рискул, Нуржиг этнаар, хүрэл медалийг Цамгар рестораны Цам гаруй баг, Сүнжидмаа, Асамгөл, Жинспикнаар тус эзэлсэн юм а. Харин цэцэрлэг сургуулийн төрөлд алтан медалийг Улаан хувсан мөн цэцэрлэгийн тоогооч Брэкэ, мөнгөн медалийг Алтай сумын цэцэрлэгийн тоогооч Инхцул, 9-р цэцэрлэгийн тоогооч Манат, хүрэл медалийг 2-р цэцэрлэгийн тоогооч Багтгүл, 1-р цэцэрлэгийн тоогооч Савлэгүүлнаар тус эзэллээ. Тэмцээн оролцож байгаа аврах тоогооч нараа эмнэлгээр авч байна. Шалгаруулах тэмцээний зохион байгуулж байгаа энэхүү арга хэмжээнд нийтлэл сэтгэл төвд цаг зав зориулсан өөрөөр хэлбэл эмчнээс тоогооч нартай амжилт хүсье. Сайн байцгаана уу? Тоогоочдоо та бүхэнд энэ өглөөний амар амгалан айлтгая. За өнөөдөр манай аймагт чухал арга хэмжээ
зохион байгуулагч гэж байна. Аймагт хамгийн анхудаа аймгийн аварга тогоош шалгаруулах уралдаан эхлэх гэж байгаад баяртай байна. За манай аймгийн хувьд бол нийтийн хоолны салбар нэлээд сайн хөгжсөн салбаруудын нэгээр тосогддог юм аа. Сүүлийн жилүүдэд аймагт нэлээд олон шинэ ресторанууд, нийтийн хоолны газрууд олноор байгуулагдаж ард түмний хэрэглээг хангахад онцгой үр гүйцэтгэж байгааг хэлэхэд таатай байна. Тэр тогооч одон төгсөнд микрофоныг шилжүүлье. За баярлалаа. Энд хүрэлцэн ирсэн эргэн өндөд тогооч нар, тоёд надтай зочид төлөөлөгч нарт та бүхэндээ өнөөдрийн энэ сайхан өдрийн мэндийг хүргье. За тогооч хэмээн энэ сайхан нэр алдар нэрийг та нар маань галын бурхад маань багхгүй юу гэсэн. Тогооч гэхээсээ илүү галын бурхад. Хүний эрүүл мэндийн 80% хариуцсан хариуцлагатай ийм сайхан мэрэгчлэлтэнгүүд. Энэ мэрэгчлэлтэд та нар маань эзэн болж цаашдаа явахын тулд энэхүү уралдаан тэмцээнд амжилттай оролцож өөрөөсдөө таньж хөгжүүлж итгэв зүтгэлтэй оролцоорой гэж ерөөе. Майстер тогоош базармаа таныг үг хэлнэ хэмээн микрофоныг шилжүүлье. За баярлалаа. За эрхэм баяр хүргээгчүүдээ одоо энд ирсэн байгаа зочдтой энэ уралдаан тэмцээнийг зориод ирсэн галын бурхадтай бүгдэнд нь энэ сайхан өглөөний мэндийг дэвшүүлье. За энэ уралдаан тэмцээний хүрээнд одоо Монголын мастер тогоочдын холбоо болон Монголын хоол өдөр дүүршгээний салбарын мэрэгжлийн нэгдсэн холбоо гэж байгаа. Энэ маань мэрэгжлийн нийтдээ 20 гаруй холбоо нэгдсэн ийм холбоо байдаг. Эдний энэ хоёр холбооноос төлөөлөл болоод бид хоёр энд одоо шүүгч болон эрхэм хүндэт зочноор ирсэн байгаадаа баяртай байна. За энэ түүхэн арга хэмжээг одоо идэвхтэй зохион байгуулж буй бидэнтэй хамтран зохион байгуулж буй Баян-Улгийн аймгийн засаг даргын тамгын газар, хүнс хөдөө аж ахуйн газар, боловсролын газар, мэрэгжлийн хяналтын газар, мөн одоо төрийн бусад байгууллагууд энэ ажиллагаанд хамтран оролцож байгаад одоо их баяртай байна гэж. Тэргүүн төрөвсөрн таныг үг хэлнэ хэмээн микрофоныг шилжүүлье. За сайн байцгаана уу? Та бүхэнтэй энэ өдрийн мэндийг хүргэе. За өнөөдөр бид нэр түүхэнд анх удаа аймагтай аймгийн авраг тогоочийг шалгаруулах уралдааныг зохион байгуулж явуулж байгаадаа баяртай байна. Тэгээд та нар идэвхтэй оролцож мэрэгжилтэй үнэштэй өөрсдөө үнэлж ирсэн оролцож байгаа та бүхэндээ маш их баяртай гэж хэлмээр байна. Энэхүү арга хэмжээг зохион байгуулахад хамтран ажилласан зөвлөж түвшний ангиудтай бас их баяртай гэж хэлмээр байна. Хүнс хөдөө аж ахуйн газар, боловсрол соёл урлагийн газар, тэгээд засаг даргын тамгын газартаа баярлалаа. Ингээд мөн энэхүү арга хэмжээг бид нар зохион байгуулахад хамгийн их гүн тусалцаа үзүүлсэн Монголын хоол үйлдвэрлэгчдийн мэрэгжлийн нэгдсэн холбооны ерөнхийлөгч, Монгол улсын үйлчлэгээний гавьяат ажилтан, олон улсын шүүгч, олон улсын мастер тогооч буян дэлгэргээд маш их баярлалаа гэдгээ та бүхний өмнөөс илэрхийлье. Аймагт Норвегийн байгууллагын тусламжтайгаар 4 жилийн хугацаатай хүүхдийн эрх 2 төсөл хэрэгжиж байгаа. Энэ хүрээнд өнөөдөр хөтөлбөрийн зохицуулагчид болон аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын мэргэжилтнүүд аймаг сумын дотор байрны багш хүмүүжүүлэгчдийн хамруулсан сургалтыг зохион байгууллаа. Үүнд 80 гаруй дотор байрны багш сурган хүмүүжүүлэгчид хамрагдсан юм а. Норвегияның көмек ұйымы 4 жыл бойы аймағымызда балалар құқы 2 жобасын іске асыруда. Осы тұста бүгін жоба жетекшілерімен бірге бала және жастар даму басқармасының мамандары бірлесіп жатақхана ұстаздары мен тәрбиелеушілерін қамтыған оқыту ұйымдастырды.
Манай аймагт 4 жилийн хугацаанд Норвегийн байгууллагын тусламжтайгаар хүүхдийн эрх 2 төсөл хэрэгжиж байна. Энэ хүрээнд өнөөдөр хөтөлбөрийн зохицуулагчид болон аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хөгжлийн газрын мэргэжилтнүүд 1-р бүрэн дунд сургуулийн зааланд аймаг сумын дотор байрны багш хүмүүжүүлэгчдийг хамруулсан сургалтыг зохион байгууллаа. Үүнд 80 гаруй дотор байрны багш сургууль хүмүүжүүлэгчд оролцлоо. Хүүхдийн эрх 2 төсөл нь дотор байрны багш ажилтнууд хүүхдийн эрхийн сургалт, хүрхийн тухай сургалтын багц, хүүхдийг хүмүүжүүлэх эерэг арга зэрэг сургалтуудыг явуулж байгаа юм а. Төсөл нь нийтдээ 400 сая төгрөгөөр хэрэгжиж байгаа бөгөөд төсвийн 70%-ийг сургууль семинарын ажилд зарцуулж 30%-ийг сургуулийн дотор байрны өрөөнүүдэд дэмжлэг олгох зорилго бүхий ном, гарын авлага, тохижуулалтын ажилд зарцуулсан байна. Дотор байранд амьдарч байгаа хүүхдүүдэд дотор байрны багш нар эцэгхийн адил хандхаас гадна тэднийг аливаа гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх нөлөө бүхий хүмүүс учраас энэхүү сургалт чухал ач холбогдолтой гэж мэргэжилтнүүд үзэж байна. За Норвегийн тусламжийн байгууллага 2014 оноос хойш одоо хүртэл ингээд дотор байрны багш нарыг чадваржуулах эм төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа. Энэ төсөл хөтөлбөр нь нэг үгээр бол одоо ингээд өнөөдөр тайлангаа тавьж одоо дотор байрны одоо тэр багш нийгмийн ажилд ингээд 80 гаруй хүмүүс хамрагдаж байна. Эдгээр хүмүүсийн одоо хоорондох одоо тухайн 4 жилийн хугацаанд хэрэгжижсэн одоо тэр хэрэгжилтийн явцын одоо туршлага өөрс орондоо солилцох тулгамдж байгаа асуудлыг хэлэлцэх нэггээр одоо чадваржуулах сургалт маань ингээд үгээр ингээд дуусруулж байна. Намар 9 сарын 1-ээс эхэлж одоо дотор байрны багш нар маань 4 жилийн хугацаанд одоо сурч мэдсэн одоо тэр туршлагаа одоо өөрсдөө бие даан одоо сургуульдаа нэвтрүүлэх, дотор байрандаа нэвтрүүлэх ийм одоо онцлогтой сургууль зохион байгуулагч байгаа. Ер нь дотор байр гэдэг чинь хүүхдүүд маань одоо тэнд нэгүгээр гэр орносоос тусгаарлагдаж, эцгэхээсээ одоо ингээд аслагдаж одоо сургуульд өөрсдөө одоо эрхийн дагуу одоо сургуульдаа сурах бас сурхын ажгаар хөгжих мөн амьдрах энэ явцтай хүүхдүүдийн маань одоо эрхэн зөрчигдөх байх хэвээр хүүхдүүд маань янз бүрийн гэмт хэрэгээс урдсан сэргэлсэн тийм хамгааллын нөлөөллийн одоо арга зүгээр хангасны олон талт одоо үйл ажиллагаа зохион байгуулагдсан байх хэвээр энэ ажлын энэ хөтөлбөрийн хүрээнд одоо дотор байрны багш нар маань хүүхдүүдийг хэр зэрэг хүмүүжүүлсэн, хэр зэрэг одоо үүрэг оролцоог нь одоо хангаж өгсөн, хэр зэрэг хариуцлагатай байсан гэх мэт одоо олон талаар ингээд хоорондоо өнөөдөр одоо ярилцаж одоо нэгвэр бас ингээд үнэлэмж дөглөмдөх юм одоо тайлан тийм сургалт сурталчилгаа зохион байгуулагч байна. Ер нь багш нар дотор байрны одоо багш сургууль хүмүүжүүлсэн маш идэвхтэй оролцож байна. Тэгээд ер нь хоошид одоо анхааруулж хэлэхэд янз бүрийн одоо гэмт хэрэгт өртгөж гэмт хэрэгээс уртсан сэргийлсэн одоо юм одоо хүүхдийг эерэг аргаар хүмүүжүүлэх бас энэ аян байна одоо манай Баян-Улгийн аймагт саяхан одоо аяны хүрээнд 60 гаруй одоо сургагч багш нар бэлтгэгдсэн. Энэ сургагч багш нар маань бас энэ дотор байрны одоо энэ эрхлэгч дотор байрны одоо сургууль хүмүүжлэгчтэй бас тулж энэ эерэг аргаар хүмүүжүүлэх бас нэг сургууль сурталчилгаагаа бас хүүхдүүдэд цааш нь хөрөх бас ийм ажлыг хамтарч хийх ёстой. Тэгээд дотор байрны багш нар маань одоо хүүхдүүд энэ нийгэмд одоо сургуулийн хүрээнд тулгамж байгаа асуудал, сургуулийн хүрээнд шийдэх асуудал нь ямар гаргалгаа гарч байна, сум одоо аймгийнхаа хүрээнд шийдэх гар гарцсан ямар байна, энэ тулгамжийн асуудлуудаа бас ингээд хэлэлцэж бас тухайн энэ одоо ингээд удирдлагуудаа тухайн одоо орон нутагтаа ингээд хурж ажиллах юм боломж байгаа. Тэгээд за Норвегийн тусламжийн байгууллагын хүүхдийн эрх хөгжил 2 төсөл маань 2014 оноос эхлээд үйл ажиллагаа явуулж байгаа. За манай төслийн онцлог юу вэ гэхээр эцгийнхээс хол 9 сараа дотор байрны өнгөрөөж буй дотор байрны хүүхдүүдийн эрхийг хамгаалах, дотор байрны амьдарч байгаа хүүхдүүдэд эрх харилцааны орчин бий болгох зорилгоор ажиллаж байгаамаа. За ажиллах хугацаанд төсөл маань ерөнхийдөө бол дотор байрын хүүхд хамгааллын бодлогын баримт бичиг, дотор байрны өөрийн үнэлгээ, дотор байрны багш нарт хүүхдийн эрхийн сургалт, за дотор байрны ажилтнуудад хүүхдийн эрхийн сургалт, мөн хүрхийн тухай сургалтын багц, за дээрээс нь дотор байрны одоо хүүхд хүмүүжил гэрэг аргын сургалт гэх мэтлэнгээ сургалтын багсуудыг бол хэрэгжүүлсэн байж байгаа. За манай төсөл маань голдуу яаж яах гэхээр төсвийн төсвийн 70% нь болохоор ерөнхийдөө бол дотор байрны багш ажилтнуудыг шалгаржуулах зарцуулж байгаамаа. Яагаад гэхээр өнөөгийн нийгэмд бол хүүхдийн эрхэнд тойронд байгаа насанд хүрэгч буюу иргэн бүр хүүхдийн эрхийн тухай одоо хүүхд хамгааллын тухай эрг бодлоготой мэдээлэлтэй байхгүй бол
хүүхдийг бол хамгаалж чадахгүй маа гэдэг тийм бодлогыг баримталж байгаа учраас одоо сургууль семинаруудад илүү төсвөөс асуулж байгаамаа. За өнгөрсөн одоо 2014 оноос хойш тийм ээ 4 жилийн хугацаанд бол манайх бол нийт дотор байранд хурж ажилласан байгаа. Дээрээс нь дотор байрны нийгмийн ажилтан, захирал, дотор байрын багш, сургуулийн эмч, дотор байрын жижигүр, гаалч, тоогооч гэдэг дотор байранд ажиллаж байгаа хүн бүрийг шалгуулахад анхаарч ажилласан байгаа. За энэхүү хугацаанд ажиллаж байгаа зүйл маань юу вэ гэхээр ерөөсөө дотор байрны багш нарт бол харилцааны чиглэлээр, хүүхд хамгааллын чиглэлээр, хүүхд эрхийн чиглэлээр сургууль семинарууд илүү хэрэгтэй байгааг анхаарах нь зүйтэй. Өөрөөр хэлэх юм бол одоо дотор байрны орчинд байгаа одоо насанд хүрэгчд маань яаж юм гэхээр хүүхд хамгааллын асуудал зөвхөн эцгийнхээ асуудал, эсвэл хүүхд хамгааллын асуудал зөвхөн хүүхдийн байгууллагын асуудал гэж хардаг байгаа. Гэхдээ энийг бол бид нар яах вэ гэхээр хүүхд хамгааллын асуудал нь өөрөө хүн бүрийн асуудал юм аа. Хүн бүр хүүхд хамгааллын асуудалд оролцох ёстой юм аа гэдэг талаас нь бид нар ажилтан бүрийг шалгуулж байгаа. За ажилтнууд маань анх одоо манай төсөл хамрагдахаас өмнө дотор байрны жижигөр, дотор байрны тоогооч, дотор байрын одоо гаалч нар маань ерөөсөө сургуульд хамрагдаж байгаагүй. За манай төсөл хэрэгжснээр бол хамрагдсанаас хойш ямар өрдөн гарч ирнэ гэхээр нэгдүгээрт нь дотор байрны ажилтнууд маань хүүхдийг сонсдог болж байгаамаа. За хоёрдугаарт нь дотор байрны ажилтнууд маань одоо хүүхдийн үзэл бодлыг сонсох, дээрээс нь хүүхдийг хамгаалдаг болчихж байгаа. Энэ нөрөө манай төслийн том өрдөн байгаа гэж харж байгаа. Дээрээс нь хамгийн анхаарч байгаа зүйл маань юу гэхээр дотор байрны орчинд, эрх харилцааны орчинд бий болох нь чухал байгаа учраас энэ дээр бол бид нар нөгөө харилцааны сургалтуудыг зөндөө зохион байгуулдаг. Тэгснээрээ дотор байрны ажилтнууд маань ямар ч байсан хүүхдийг зодох нь, хүүхдийг одоо ямарваа нэгэн хэлбэрээр дарамтлах нь бол багассан байгаа гэдгийг бид нар дотор байрны өөрийн үнэлгээгээр харж байгаамаа. За дээрээс нь энэхүү сургалтыг өнөөдөр бол аймгийн гэр бүл хүүхд залуучдын хөгжлийн газар мөн боловсрол соёлын газартай хамтран зохион байгуулж байгаа. Тэгээ эдгээр байгууллагууд маань яагаад бид нар хамтарч ажиллаж байгаа вэ гэхээр цаашдаа манай төсөл энэ жил 18 онд дууссанаас хойш эдгээр байгууллагууд маань энэ нөгөө хүүхд хамгааллын асуудлыг орон нутгад хэрэгжүүлэх манай төслийн зүгээс боловсруулсан одоо бичиг баримтуудыг урд нутгаас хаашаа авч явахад одоо чухал нөлөө үзүүлэх учраас орон нутгийн оролцоог бид нар ханган ажиллахад бол илүү анхаарч ажиллаж байгаа. Өнөөдөр аймгийн мэргэжлийн хэлтийн газар сумын мал эмнэлэг үржлийн тасгийн дарга нар болон малын эмч, хувийн хэвшлийн мал эмнэлгийн нэгжийн дарга нарыг хамруулсан хэлэлцүүлэг зохион байгуулагдлаа. Хэлэлцүүлэгт аймаг сумын 80 гаруй мал эмнэлгийн мэргэжилтнүүд болон оролцож тэд саналаа солилцсон юм а. Энэ үеэр манай аймагт зүй бус малын хорогдол ихсэж байгааг зайлшгүй анхаарах шаардлагатай байна гэдгийг мэргэжилтнүүд онцлон ярьж байсан юм а. Мамандык бақылау басқармасында мал шаруашылығы саласының қызметкерлерін қамтыған келіссөз ұйымдастырылды. Өткен жылы жауын-шашынның аздығынан биыл малдың жай-күйі мәз емес. Келіссөзде мамандар осы істі талқылады. Өнөөдөр аймгийн мэргэжлийн хэлтийн газар сумын мал эмнэлгийн үржлийн тасгийн дарга нар болон малын эмч, хувийн хэвшлийн мал эмнэлгийн нэгжийн дарга нарыг хамруулсан хэлэлцүүлэг зохион байгуулагдлаа. Хэлэлцүүлэгт аймаг сумын 80 гаруй мал эмнэлгийн мэргэжилтнүүд оролцож санал бодлоо солилцсон юм а. Хэлэлцүүлгийн үеэр мэргэжилтнүүд мал сүргийг хамгаалах, халдвар төвчнөөс урьдчилан сэргийлэх, зүй бус хорогдлын тоог бууруулах, малчидтай ойр дотн ажиллах, вакцинжуулах, цаг агаарын байдлыг урьдчилан шинжиж тохирсон арга хэмжээг авах талаарх асуудлуудыг ярилцаж хэлэлцлээ. Түүнчлэн өнгөрсөн жил нутгийн 30% гантай байснаас болж мал аж ахуйн салбарт хүндрэл учирсан байна. Одоогийн байдлаар 33 мянган гаруй мал зүй бусаар хорогдсон талаарх мэдээлэл байна. Хэлэлцүүлгийн гол шийдвэрлэх асуудал нь энэ бөгөөд оролцогчид санал бодлоо. Хэлэлцлээ одоогоор өвс тэжээлийг хөнгөлөлттэй үнээр олох зэрэг арга хэмжээ авч байгаа бөгөөд шатараалсан байгууллагуудад уламжлан шийдвэрлэх арга замыг хайх болно гэдгийг тэд онцлон ярьсан юм а. За өнгөрсөн 100 аймгийн хэмжээний нийт нутгийн 30% гантай байсан даваад энэ жилийн хувьд бол мал аж ахуйн салбарт нэлийн хүндрэлтэй байсан. За өнөөдрийн байдлаар үндсэндээ 33 мянган орчим мал зүй усаар хорогдсон. За малчид маань өвс тэжээлийн ус сайн бэлтгэлээ базаасан боловч бэлчээрд бол үндсэндээ өсөхөө бэлчээрийн хомсдолтой бэлчээрийн дац хэтэрсэн талуудуулаад малын зүй ус хорогдол нэмэгдэж байгаа. За ялангуяа одоо Дэлгүүн сум, за Баянуур сум, за Сагсаа сумын одоо үндсэнд Даянгийн хэсэг гээд за Сэнгэл сум гээд зарим газараар сасан мөрхөлтэй байсан, зарим газартаа үндсэндээ бэлчээрийн дац хэтрэлтэй холбогдолтой ийм малын зүйн ус хорогдол нэмэгдэж байгаа. Тэнтэй холбогдуулаад Монгол Улсын засгийн газар улсын онцгой хэмждэг хүртэл аймгаас одоо асуудал тавьж 2 удаа асуудлыг шийдвэрлүүлээд үндсэндээ 400 тонн малын тэжээл 450 тонн одоо өвсийг одоо хямдралтаа
хөнгөлөлтийн үнээр одоо олгуулах асуудлыг зохион байгуулсан. За гисэн хэдий ч хамжилтын цард бол үндсэндээ нийлэн цаг агаар манд сэрүүхэн. За өвс ногоо гараагүй учраас үндсэндээ үстэй жилийн хомсдод орж энэ малын зүйн ус орлого нэмэгдэж байгаа. Цааш дарах арга хэмжээ. За цааш дарах арга хэмжээний хувьд бол үндсэндээ сумдуудаас дахиж одоо судалгаа аваад сумдуудын бас самдыг хүсэлтийг аваад бид бол энэ нөөцөөс энэ хүндэрсэн сумдуудад бол үндсэндээ үстэй жилийн олгуулах тал дээр ингээд асуудал тавьж ажиллаж байгаа. За энийг бол үндсэндээ улсын онцгой комиссаас одоо шийдэж энэ аймгийн нөөц сумын нөөц дууссан учраас улсын нөөцийг бол үндсэндээ улсын онцгой комиссаас л одоо шийдвэр гаргаж олох юм байна. Энэ жил ер нь зуршлага, энэ жилийн зуршлага хэр байх вэ? Танай төлөвтэй. За энэ жилийн хувьд бол үндсэндээ цаг агаар нэлийн одоо сэрүүхэн байсан талбарт бараг л хаврын 1 сар одоо үндсэндээ өгч байгаа. Ер нь бол хурд ардсангүй баг одоо сэрүүхэн болох төлөвтэй болов гэсэн цаг агарыг өрчилсөн мэдээгээр тийм асуудал явж байгаа. За өнөөдөр манай мэрэгжлийн гялтын газар манай толбсын малын үржлийн тасгийн мэрэгжилтнүүдийг түүнээс гадна малын үржлийн үйлчлэгээний нэгжүүдийн эмч мэрэгжилтнүүдийг энд дуудаж ирээд хэлсүүлэг зохион байгуулж байгаа. Энэ хэлсүүлгийн гол агуулга нь сая улсын мэрэгжлийн гялтын ерөнхий газраас эрүүл мал эрсдэлгүй бүтээгдэхүүн гэсэн ийм сарын ажил зохион байгуулагдсан. Энэ ажлын үр дүн юу болсон юм бэ? Энэ ажлыг цааш нь яаж хэрэгжүүлэх бэ? Энэ ажлыг сумуудад яаж зохион байгуулсан бэ? Гэсэн асуултуудаар энд бол сургалт хэлсүүлэг зохион байгуулагдаж байгаа. Энэ хэлсүүлэгт манус бол өөр өөрсдийн саналаа илэрхийлж байна. За энэ сарын ажлыг зохион байгуулах нь маш зөв асуудал. Одоо энэ жил бол өвөлжилт маш хүнд болсон. Өвөлжилтийн байдал маш хүнд учраас том малын зүйс хорогдол урд онуудынхыг бодвол энэ жил их гарсан. За жишээлбэл манай сумд бол урд сүүлийн 5 жилийн байдлаар энэ жил хамгийн их том мал хорогдсон жил болсон. За энэ жил бол 2500 гаруй мал том мал зөвхөн энэ зуд өвөлжилтийн байдлаас болж хорогдсон. За өвчнөр хорогдсон мал яг одоогор бол мэдээгээр байхгүй. Бүгд зүгээр зуданд нэрвэгч хорогдсон. Манай сумд бас зуд болсон гэж бид бодож байна. Гэхдээ цагаан зуд бас хар зуд болсон. За мал бог мал төлж дууссан. Бод мал одоо төлж 60 хувтаа явж байгаа. Төлбөж урд дууны хүүдийг бодвол арай бага. Манайх бол 99%-аас доошгүй төл божуулж байсан сүүлийн 5 жил. Энэ жил бол 91-92 хувтаа л байна. За энэ хүрээнд манай сумаас нөгөө зутын байдлаас болж том мал хорогдсон гэсэн шүү дээ. Тэр хорогдсон малуудын 50-аас 60% хүртэл малыг сегзомыг устгсан. Нэгдсэн хогийн ат болж устгаж ариутгсан. Гэхдээ энд бас бэрхшээл байна. Энд бол бензин шатахын хөрөнгөний асуудал болж маш хүнд. Энд бол сумын төсөвт бол жил тутам ирээсэл багасж байна. Энэ сегзэм устгах энд бол яг тийм зардал гаргах гэсэн зардал байхгүй. Тийм учраас манай малын гүржлийн нэгжүүд гаргаж энэ 50-аас 60% малыг сегзэмийг устгасан. Энэ сарын ажлыг баг болгонд зохион байгуулж, малчд зөвлөмж өгч, хөргөж ингэж ажилласан юм аа. За өвөлжил төлөвчний шалдгаанд 2017 онд 60% гандуу байсан. Гантай байсан бүр. Тийм учраас өвөлжилтийн жил хүндэрч том малын зүйс хорогдол ихээр гарсан гэж бодож байна. Том малын хорогдол ихээр гарсан нь одоо өсөж өгсөн гэсэн чинь нэг гэсэн байгаа тийм үү? Юу гэнэ? Өсөж өгсөн гэсэн үг том малуудаар идэх юм болоод Тэ өлсөд өгч чинь зуданд нэрвэгдэж байгаа гэсэн. Яг тижээлтэй холбоотой засгийн газраас нэг За тий. Тэр жишээлбэл сумуудад хэр хүртээмжтэй байна. За яг хөө тэр бол яг бүх мал болгонд, бүх айл болгонд, бүх өрх болгонд манай улсын хэмжээнд бол нөөцийн аюулгүй газраас тэжээл өгөх боломжгүй л дээ. Гэхдээ сумууд хувааж өгсөн мал хамгаалах сангаас, засгийн газраас, улсын онцгой байдлын ерөнхий газраас бол тэжээл хөнгөлөлтөөнөр хуваарлагдсан байгаа. Гэхдээ тэрийг бол баг болгонд коэффициентээр малын тоогоор, өрхийн тоогоор бид нэр хуваарлаж өгсөн. Гэхдээ энд бол ерөөсөө тэнд нэг 30 тонн өвс авлаа гэхэд
1500 буудал өв штэ. Тэрийг бол нэг өргөт нэг өөл тэгэл дуусж байгаа. Манайх бо энэ жил бол 60 тонн юу авсан, тэжээл авсан. Тэрийг бол малч хүртээмжтэй за нэг шудаа 2 шудаагаар өгсөн. Манай энэ улсын хэмжээнд бол эрүүл мал эрсдэлгүй бүтээгдэхүүн сарын явагдаж байгаатай холбогдуулан манай сум бол одоо ард иргэд их цуглуулад мөн энэ ерөнхий газраас өгсөн шийдэл төлөвлөгөөнд бол 100-100-аас доошгүй малчин иргэдэд зөвлөмж сэрэмжүүлэх дараах ерөн гос холдох түвшний талаар малчтад ерөнхий ойлголт өгөх талаар бол манайх бол эхнийдээ бол 3 сум багтаа ажиллаад явж байгаа. Одоо дөрөвдөх багт төр явж байгаа. Тэгээд сэгзээ мустах ажил дээр бол манайх бол наврзын байрыг тохиолдуулан 3 сарын 20-нд өгсөн малын сэгзэмийг устгасна. Тэрэнд дахиад одоо 4 сарын 15-наас 5 сарын 15-ны хооронд хариуцлага халдвар үржилтийн сарын 1 зохион байгуулж энд бол энэ жил зудаас нэрвэгдэж одоо их хэмжээгээр хоригдсон малны одоо сэгзэм устгах энэ сэгзэм устгах ажил маань болохоор малчтад бол ойлгуулж байгаа. Энэ өгсөн малын сэгзэмээр одоо ямар нэгэн гос халдвар төвшин дамжих тэрүүгээрээ одоо дагалдах гэсэн шалтгаанууд бол зөндөө их байдаг. Тийм учраас одоо энэ өгсөн малынхаа сэгзэмийг зориултын цэгт болж устгах зарим одоо яг өвчилж өгсөн малуудыг бол бүр шатах арга хэмжээг бол ингээд зохион байгуулж байгаа. Энэ өнөөдрийн бол энэ аймгийн мэрэгжлийн хяналтын газрын одоо зохион байгуулсан эрүүл мал эрсдэлгүй бүтээгдэхүүн сарын 1-ний хүрээнд зохион байгуулж байгаа энэ сургалтанд бол маш сайн болж байна. Энд бол манай сумаас бол манай сумд 5 багт маань 5 мал эмнэлгүүлжгээний нэгж маань ажилладаг. Тэрний бол бүх малын эмч нарыг бол оролцуулсан байгаа. Оларын атқарып жатыр. Бұл айлық жорықта ғана жүрілетін нәрсе емес. Жылдағы вакцинадан, жұқпалы аурулардан сақталу вакциналары уақыт-уақытында графигімен келеді. Сол мезеттерінде барлық халықтың малын вакцинациялық айына қатыстырып, осыны тұрақты атқарып отырмыз. Барлық сумындарда биылғы жылы қыс қатаң болған, табиғатымыз ауыр, боран шашынды, халықтың көңіл күйі төмендеген жағдайлар бар. Енді халықтың бас аман болғаннан кейін басқа нәрсе білінбейді ғой. Сол себептен осы халыққа бұл малдарыңыз үшін қашанда мал дәрігері орындары сіздерге қалтқысыз еңбек етеді деп сеніммен айта аламыз. Мал дәрігерлеріне және малшыларымыз хабарландырады. 24 сағаттың ішінде мал дәрігері ұйымынан осыны жедел арада шарасын қолданылады. Ал сұмындық мал дәрігері ұйымының жаңеге тоқтатылмаған анықтар болатұғын болса, өзінің үстіндегі ұйым мал емділігі тасығына жалғастырылып, жедел арқымжыларды аламыз. 7 хоногт Next Electronics-ийн аймаг дахь салбар дэлгүүр хэрэглэгчдэд зориулж нээлттэй худалдааг зохион байгуулсан. Нээлттэй худалдааны үеэр 400 мянгаас дээш төгрөгийн худалдан авалт тутамд нэг шиг суглааны эрхийг олгосон бөгөөд нийтдээ 180 хэрэглэгч суглааны тохиролд оролцож 5 аздан тодорлоо. Аздангууд угаалгын машин, тоос сурагч, холигч, угаалаг, будаагшаагч зэргийг хоцсон харин супер аздан 32 инчийн зурагтын эзнээр тодорлоо. Өткен аптада Next Electronics дүкені ашық сауда ұйымдастырған болатын. Осы тұста тұтынушылар арасында лотерея жүрілген. Өткен демалыс күндері лотерея жеңімпаздарын анықтады. Өнгөрөх 7 хоногт Next Electronics-ийн аймаг дахь салбар дэлгүүр хэрэглэгчдэд зориулж нээлттэй худалдааг зохион байгууллаа. Нээлттэй худалдааны үеэр 400 мянган төгрөгөөс дээш худалдаа авалт тутамд нэг ширхэг азийн суглааг олгосон бөгөөд нийтдээ 180 хэрэглэгч суглааны тохиролд оролцож 5 аздан тодорлоо. Аздангууд угаалгын машин, тоос сурагч, холигч, угаалаг, будаагшаагч зэргийг хоцсон харин супер аздан 32 инчийн зурагтын эзнээр тодорлоо. Нээлттэй худалдаа 2018 үйл ажиллагааны үеэр өдөр бүр зочдын суглаа явуулж нийт 15 хүнд 10 ширхэг электрон жин, 5 ширхэг хөдөлгөөнд тоглоом буг тус бэлгээсэн байна. Энэхүү нээлттэй худалдааг тус дэлгүүрийн зүгээс 5-9-р саруудад уламжлал болгон зохион байгуулж аздангуудаа ийхүү тодруулж байгааг зохион байгуулагчид онцлон ярьсан юм а. За одоо хөдөлгөөн вакуум тоос сурагч ястыг тодруулъя. Сэрэн дугаар
Тэг 21 42. Сэрэн дугаар тэг 21 42. За өгдөөдийн хабил өгтөө Арнамдаг мөн. За асуулаа өгөөрэй. Сэрэн дугаар тэг 21 42. Доотлон таарсан, дээдлэн таарсан. За баярлалаа. За баярлалаа. Астын билгийн гардуулъя. За манайхан астын зураг авахлаа. Хоймолт гараад байгаа. Одоо 2 супер астын байна. За гэнэ өнөөгөө түр өгчөөд. За одоо бүгдөө угаалгын машин шүү. Угаалгын машин яасан. За гэнэ суглаа аваарай. За баярлалаа. За суглааныхаа сэрийн дугаар гэдээ ойлгож байгаа тийм нотлын улаан дугаар байгаа. Тэг 2068. Алдаа биргэн өгтөө Аманбек. Алдаа биргэн өгтөө Аманбек тааст болсон. Угаалгын машины яст болсон бай. Алдаа биргэн өгтөө Аманбек тааст болсон. За гарч ирчих шиг байна. Манайхан баяр хүргээрэй. За суглаа гэж гарах. За суглааны сэрэн дугаар тэг 2068. Суглааны сэрэн дугаар таарч бай. За бүгд суглааны хөдөлж баяр хүргэе. Хэлгээ шүү. Хэлэхгүй байж гараа. За бүгдээ сайхан ижиг сайхан алга тусч байгаарай. Баяр хүргэе. Бүгдээ анстамтаа баяр хүргэе. Манайхаас та бүхэн дахин дараа зөндөө За баярлалаа. Сэрэн дугаар тэг 20 98. Вау шут. За вилдэмхэн өгтөө ахын сэрий. Самумана за эргээс сэрэн дугаарын таруулъя. Тэг 2098. Вау сүүрээс л өдөрлөө. За эргэлээ. Билгээр атжаараа. За бүгдээ сайхан баяр хүргэе. Aslında meselelerinde bugünkü sandıklar eksik olmak aslında bir salbası geldi. Buna ben bir köl kuşalı verdim. 350 bin kıyamdırılgan 500 binga 5 tuğla vergen. Sonra süper astım bu televizyon tarım жатыр. Bu sandıkların жұмысы алда салбасы түседі. Әрқашан осындай табыстарға жете берсін. Өнөөдөр Баян аймгийн салбараас нэгдсэн салбараас өнөөдөр 599 мянган төгрөгээр шанх шугам хөлтөн олсон байгаа. Тэгээд Бүс аймгийн бүх хүмүүст нас хийж авсан. Тэгээд энэ өнөөдрийн нацдын шалгуулт судаанд тавдаг удаа агшаагч авсан. Тэгээд нэгдсэн өмсөж судаан маань энэ шугам сайхан зөв явж байна. Үнхээр баярлалаа. Та бүхэн нийт энэ нэгдсэн судаан өмсүүлэлт бараа сонгож аваарай гэж тавьсан. Уриалмаар байна. За биевчдэр Next Electronics-ийн хямдарсан бараанаас нэг 100 керамик зүг нэг угаалгын машин янсан том. Тэгээ өнөөдөр бас суглаанд нь ийм 6 кг угаалгын машин таарж байгаад баяртай байна. Next Electronics-ийн хямдарлах тав бас дараа шиг суглаанд илүү өргөнөөр үргэлжлэх гүрэж байна. Хамгийн гол Next яг суглаа газар дээр шударгаар явуулж байгаа бас талагч байна. Өнөөдөр судаан явуулж байгаа Next Electronics компанид баярлалаа. Ноёлын жил бас 4 сая төгрөгийн бараа аваад тос орч голж байсан. Энэ жилдээ 2 сая төгрөгийн бараа аваад одоо жимстэй хойж байна.
Та бүхэнд баярлалаа. Энд сануу ингээд манай энэ Баянуудын аймагт яваад ингээд хурдтайгаа явж дараа нь суглаагаа явуулаад юу яаж байгаа Next Electronics баярлалаа. Тэгээ манай өдгийчүүдийн Next Electronics руу ирээд гонор үйлчлүүлээрэй. Үзэгчдээ энэ хүрээд Саян телевизийн оргил цаг мэдээллийн хөтөлбөр өндөрлөж байна. Анхаардан хандуулсан үзэгчид та бүхэндээ баярлалаа. Осымен жаңалықтарымыз аяқталды. Келесі хабарға дейін аман сау болыңыздар.